Аливаа байгууллага аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаагаа явуулахдаа эрсдлийн үйл ажиллагааг ашиглаж байдаг. Үүнтэй адилаар хувь хүн ч гэсэн өөрийн хувийн санхүүдэд эрсдлийн үйл ажиллагааг ашиглаж байх нь хөрөнгө хамгаалах хамгийн чухал хэрэгсэл юм аа. Хамгийн сайн сюрприз бол сюрпризгүй байх гэж Holiday-ийн зочдлуудлыг үүсгэн байгуулагч Кэмон Уилсон хэлсэн байдаг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр таны санхүүгийн зорилготой хүрэх төлөвлөлтийг алдагдуулж болох гинтийн эрсдлүүд тохиолдохгүй байх. Тийм эрсдэл тохиолдоход төлөвлөгөөтэй байх тухай ойлголтыг хэлж гин гэсэн үг. За эрсдлээ удирдах гэдэг нь бол энгийндээ бол тохиолдож болох эрсдлүүдэд тодорхойлж тэрэндээ тохирсон төлөвлөгөөтэй байх. Учирхан нэгэн тодорхой болсон эрсдлүүдийг хамгийн хохирол багтаагаар даван туулах тухай ойлголтыг хэлж байгаа юм. Энд та бүхэн жилийнхээ санхүүгийн төлөвлөгөө гаргахдаа дараах алхмуудыг хийж явахыг та бүхэнд зөвлөж байна. Нэгдүгээрт учирч болох эрсдлүүдэд тодорхойлж бичих, тодорхойлсон эрсдлүүдэд тохиолдох магадлал болон зардлыг тооцож гаргах. За үүнээс хамгийн өндөр магадлалтай тохиолдох эрсдлүүд дээр эрсдлийн удирдлагын төлөвлөгөө гаргаж хэрэгжүүлэх юм аа.